За, нэг юм хэлэхэд сайн байна уу? MC Ботcom мөрөн байна. Би тэгээ та нарт нэг юмар туслах гэж ирлээ. Сүүлийн үед олон хүмүүсүүд энэ Verity модыг яаж татж байгаа юм бэ гэж асуухаар болсон. Тийм болохоор би Verity модыг яаж татахаар зааж өгөхөр шийдлээ. За, тэгээ бичлэгэндээ тавтамжлно. Өнөөдөр би та нарт Verity-г хэрхэн татах тухай маш амархан зааж өгье заяа. За, тэгээд би Lunar Client гэдэг client ашигладаг. Энэ нь ингээд Minecraft-ийн launcher байхгүй юу? Тэгээ би энийг ашиглаж та нарт яаж татахыг зааж өгнө. За, тэгээд эхлээд мэдээч Minecraft-ыг та нар худалдаж авсан байх ёстой. Тийм. Тэгээд одоо зааж өгье. За, эхлээд та нар одоо энэ Explore хэсэг рүү ороод Mods гэж байгааз эндээсээ CurseForge-ыг сонгоод эндээсээ Verity за тэрийг хасаарай. Verity дахиад хасаарай. Verity GE гэж хаагараа заяа. Тэгвэл хамгийн ихэнд ингээд Vermite YouTube-ээс хороор ингээд 830,000 downloadтай гарч ирнэ. Би ингээд зөндөө яг тэр вершнг татсан. Та нар одоо тэр вершнг бол Create хэсгээр дараад Neo4j Forge-ыг сонгоод заяа. 1.20.1-ийг сонгоод Isolate Profile гээд энэ дээр хүссэн нэрээ бичин заяа. Би ингээд оруулчих. За, Create. За, эндээс та хүссэн вершнгаа сонгож болно. Хамгийн хуучин энд байгаа. Хамгийн шинэ нь энд байгаа. Бид хамгийн шинийг татах гэж байна. Одоо татах нэлээгээрээ. За. Одоо ингээд орчлоо. Татагчлаа. За. Одоо татагчаа та нар version хэсэг рүү очиод Verity tutorial гэдэг энэ садрууных байгаа. Model settings рүүгээ харуул татагдсан байгаа нь ингэж харагдана. За, тэгээд launch game. Ингээд шууд орж эхэлнэ. За, ингээд одоо орчлоо. Энийг одоо унших нэлээ. Press enter to enable the narrator. За, ингээд орчлоо. Continue. Ингэж харагдана. Энэ ингээд одоо анимашн хүлээх хэрэгтэй. За, ингээд орчиж байгаамаа, guys. За, би ингэж ойлгохгүй юм а тэгэхээр. За, ингээд 100% болоо орчлоо. Мэдээж шууд оронгууд энэ харагдана. Одоо флашлайт байгаа. За. За, одоо мэдээж энтэйгээ чаатч өгöd ингэж хэлнэ. За, яа харж. Би харж байгаарай. API connection failed. Status 401. Check console for details. За, ингэж хэлж байгааз энэ нь та нарт одоо Verity Forge хэсэг рүү ороод заяа. Config гэж байгааз ийшээ дараад одоо AI settings руу дарангууд API key гэж байгааз та нарт API key байхгүй байна гэсэн үг заяа. За, одоо Grok юм уу Open Router гэсэн зэснээс сонгож болно. Би бол Grok-ийг хөвдөө ашигладаг. Тийм болохоор одоо API key-гээ хэдүүлээ авцгаая. Авах нь маш амархан. Grok API key гэж хайх ёстой. Тэгвэл та нарт хамгийн түрүүнд API keys Grok Cloud гэж харагдана. За, энийг хийхэд бол та нарт заяа аккаунт хэрэгтэй. За, энэ миний аккаунт байна. Миний аккаунтыг орчиж байгаа. Тэгээ энд ингээд secret key гэж байгаа. Create API key гэж хэлээд энэ дээр нэрийг бичээд заяа. No expression гэдгийг нь болохоор ямар ч хамаагүй хийж болно. Ер нь no expression дээрнээсэн дээр тэгээ submit хэсэг дээр дарангууд та нарт хувийн юм код өгнө. Заяа. Би одоогоор тэр кодыг ингээ хийцэн. Тэр кодоо одоо ингээ copy дах цэсрүүгээрээ copyж аваад та нар mods хэсэг рүүгээ ороод Verity Forge ийш ороод AI settings энэ дээр шууд ингээ copy доод тавьчин заяа. Тэнгүүд танаа юу Verity ч ярьж чаддаг болно. За, энэ бол ийм амархан юм бэж. Гэхдээ
бас өөр юм байгаа штэ. Та нар ингээд зарим нь Lunar client ашигладаг байж болно штэ. Тийм болохоор одоо би хэрхэн Lunar client ашигладаг хүмүүсүүд рүү ингэж зааж өгцгөөе. За одоо та нарт ингээд mods folder гэдэг юм байх хэрэгтэй байхгүй юу? Ингээд одоо эндээсээ та нар ингээд T-launcher бол T-launcher гэдгийг олоод тэгээд орох хэрэгтэй юм. За тэгээд одоо энэ дотроос чи ингээд та нар profile байгаа штэ. Та нар угаасаа profile ингээд нээдэн штэ. Тэгэд нээсэн profile руу ороод тийшээ бас ингэж ороод за энд чи одоо тэгэхээр mods гэж юм байдгийг. Энэ mods руугаа Verity-гээ ингээ хийчихнэ. Зөвхөн Verity гэж яагаад curse forge-аас татчихна. Download. Тэгэл одоо энэ latest release install. Тэгэл энд чи ингээ татагтаад ирнэ. За тэгэл та нар тэр татгсан Verity модо ийшээ ингээл авчраал ийшээ тавьчихна. Тэгэл болоо. Ийм л амархан. За тэгээ бичлэг таалагдсан бол лайк сабаа дараарай. А тэгээд өөр асуудал гарвал надад хэлж байгаарай. Би засч өгье. За баяртай.